Би нэг асуулт асуугаад санал хэлнэ. Тэр энэ нэг минутаа би шууд авчи. Ер нь энэ ковид бол бидэнд нэг том одоо анхааруулгын өглөө гэж би ингэж харж байна. Манайд ерөөсө бүх салбар шинжилх ухаан алга, шинжилх ухаан хандлага алга. А улс төрчдө бол юугаа бочиж чинь гэвэл өөрсдөө одоо бараг шинжилх ухааны салбараас том гэж бодчиход байна шүү дээ. Өөрсдөө үнэн зөв гэж бодчиход байна шүү дээ. Тэгээ энэ дээр харагдж байгаа юм бол энэ одоо вирусн дээр л ихт одоо ойлгомжгүй байдал. Нэг хүн, нэг төрлийн бас байгуулга бид нэрэ тоглож чадчихж байна шүү дээ. Бид нар төрөн шинжилх ухаан дүгнэлт хийлээд амын хаач чадахгүй байна шүү дээ. Тийм учраас энэ одоо гадаа дэлхийгээр нэг эрдэмтдээ тараацсан. Тэгээ тэднэртэй онлайнаар яриад ийм улс орн байж болохгүй. Энийг бид өөрчлөх, энэ хандлагаа өөрчлөх, шинжилх ухааны хандлагыг бий болох цаг болсон байна. 8 сар өвдлөө, 800 гаруй хүн өвдлөө. Тэр эндээс чинь энэ вирус бидэнд ямар одоо гар цохирол хүндрэл авчрах уу гэдэг чинь ойлгомжтой шүү дээ. Энийг одоо бид нар хараад дүгнээд энтэйгээ уялдуулаад энэ эдийн засгийнхаа одоо тодорхой арга хэмжээнүүдийг амаар байна. Бизнесийг ингээд зогсоогоод амьдралаа зогсоож болохгүй. Болохгүй. Энэ бизнесгүй хэрэгт чи ямар татвараа хөнгөлүүлэх юм? Ямар нийгмийн даатгалын татвараа хөнгөлүүлэх юм бэ? Энд чи орлогогүй болсон ажлаа хаалгаа хаацсан улсууд чинь тийм учраас наад арга хэмжээний чи үр дүнтэй байхын тулд эхлээд тэр одоо эрсдэлт өртөх хэсгээ сайн хамгаалуулах тэр ариун цэврийн одоо эрүүл ахм арга хэмжээнүүдийг ахуулаад тэг бизнесийнхээ орчныг одоо хариуцаад яваа. За нэг асуулт байна. Бид нар одоо ингээл ярихаар их том ярих юм аа ингээл хянаж шалгаж шудраг хариуцлага гэл. За энэ дээр ямар хариуцлага ярива гэдгийг байнгын хорооноос асууя. Энэ ингээл алдагдлаа. Та нар ямар хариуцлага ярив? Ийм үед л одоо яг та нар маань яг үнэн нүур царай харагдахаас биш. Одоо ингээд худлаа нэг ингийн үед ингээд том том юм яриа суугаад байдаг гэж болохгүй. Ямар хариуцлага ярив? Эртэл би асуусан. Тэгэхэд бол одоо нэг хэдэн хүн цагдаад өгсөн юм л ярьж илээ. Уу энэ чинь хуучин бол их хурл яадаг байсан юм. Тэр сайд нартай нь ярьдаг байсан байхгүй юу? Энийгээ бид нар байхгүй болгосон. Гэхдээ өнөөдөр бидэрт ярих арга бололцоо байгаа. Тэгвэл энэ дээр хин ямар хариуцлага хүрсэн? Хэрвээ Японд бол нэг нь огцорцсон байгаа шүү дээ. Тэр байнгын хорооноос би ийм асуулт асууя. Та нар энэ асуудлыг хэлцэхдээ их хурл гэдэг чинь зөвхөн хууль тогтоодог байгуулгүй шүү. Бүх салбарт, бүх чиглэлээр бид нар бодлого тодорхойлж болно. Чиглэл өгч болно. Тогтоол гаргаж болно. Тийм учраас одоо ингээд өөрсдөө хууль тогтоогч гэж ойлгочихсон. Өөр юм хийдгүй юм шиг ойлгоцсон. Үгүй. Засгийн газар буруу шийдвэр гаргасан бол тэрийг бид нар цуцлаж явах ёстой. Бид нар тэрийг засварлуулж явах ёстой. Хууль тийм. Дээдлийн байгуулга нь буруу гаргасан шийдвэрийг өөрчлөх хэрэгтэй байдаг. Тэр энэ мэти юмнуудыг та нар ярив уу? Хяналт хариуцлагын талаар юу ярив? Их хурл одоо ингээд ковидын хуулийг яаж яаж ингээд ингээд суулжаж болохгүй шүү дээ. Бид нар бүх чиглэлээр нь энэчнээс бүх байнгын хороод нь тэр эрүүл мэндийн асуудал хэрэгсэн нийгмийн хөдлөлийн байнгын хороо нь энэ одоо аюулгүй байдлыг хэрэгсэн чиглэлээр нь энэ онцгой дэглэмтэй холбогдуулаад холбогдох байнгын хороодууд нь хурлдаж явах ёстой шүү дээ. Одоо би жишээлээ зарчмын зөрүүтэй санал гэрээсээ яаж гаргах юм? Нэг ийм бай зоогийн хамгаалалтанд арга асуулт дээр. За, даваа сарын гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр даваа сарын гишүүний энэ тогтоол бол зөвхөн энэ төрийн байгуулалтын байнгын хорооноос гарч байгаа тогтоол биш шүү. Энэ бол нөгөө яг энэ хуулийнхаа дагуу, энэ ковидын хуулийн дагуу энэ улсын их хурлын хуулийн биелэлтэнд хяналт тавих үүргүйхээ төр хорог улсын их хурлын бүх байнгын хорооны дарга нар болон цөөнхийн төлөөлөлөд оролцуулж байгуулна гэдэг энэ хуулийн заалттай юм байна. Тэгээд аюулгүй байдлын байнгын хорооны дарга Батөмөр даргаар ахлуулаад бүх байнгын хороонд дарга нар орсон цөөнхийн төлөөлөл орж буралж байгаа. Хоёр удаа энэ төр хороо хуралдсан. За тэгээ эннийхээ дагуу хуралцсныхаа дагуу одоо хилэлцсэн асуудлууд дээр санал хураалгаад тэгээд ингээд тодорхой тогтоолын төслийн одоо эхний хэлэлцүүлгийг л хийж байгаа шүү дээ. Эхний хэлэлцүүлэг гэж. Тэгэхээр тантаа бол санал нэг байна. Ер нь бол энд одоо шинжлэх ухаанчаар одоо хандах ийм арга барил одоо Монгол дутагдчихж байна гэж. Үнэхээр үнэн. Бүх салбарт одоо шинжлэх ухааны одоо энэ үндэснийхээ эрдэмтдийн үгийг сонсдгоо, технократуудынхаа үгийг сонсдгоо, дандаа улс төрийн шийдлэр ингэж гарч идэг учраас зарим шийдлүүд нь байгаа онохгүй буцдаг. Ийм нөхцөл байдлууд бол үнэхээр байгаад байгаа юм аа. Тэгэхээр хүссэн хүсээгүй одоо бид нар ковидтай одоо хамт амьдрах ийм хөв цай ирж байгаа учраас одоо бусад улс орнууд бол илүү эдийн засгаа сэргээх чиглэлд бол биднээс яхан төрүүлж алхсан байна. Тэр одоо бид нар өнгөрсөн хугацаанд бол зөвхөн эрүүл мэнд иргэдийнхэн амь насыг хамгаалах чиглэлүүд тодорхой арга хэмжээнүүд илүү төлхөө авч ирсэн бол одоо цаашдаа өнөөдөр үүсцэн байж байгаа энэ
ковидын үед бол эдийн засгаа яаж сэргээх вэ? Ажлын байраа яаж хадгалж өлтөх вэ гэдэг бол хамгийн том юм сорилт болчиход байна л да. Юм сорилт болчиход. Тэгэхээр сая худалдаа аж үйлдвэрийн танхим бас танилцуулсан юугаар бол ковидын хөл хорой тогтоосноос хойш бол 150,000 орчим хүн өнөөдөр ажлын байргүй болчиход байна гэж. А энэ хөл хорой хатуу хөл хорой үргэлжлэх юм бол 12 нэг сар гэхэд баг үндсэндээ 400-500,000 орчим хүн ажлын байргүй одоо алдах ийм эрсдэл. Тэгвэл парламентын энэ шалгалтын хуулийг төрийн байгуулалтын байнгаар босруулж байгаа талаар бас. За одоо эрхэм гүшүүн Хөрөл Баатарын болгонд байна.